Сайн төрөний миний ярьдаг нь бусдаар гүйцэтгүүлэх ажил үйлчлэх бол үндсэндээ хуульчлагддаг зарлаад байгаа. Өнөөдөр бид нар хуулийн хүрээнд бусдаар гүйцэтгүүлэх ажил үйлчилгээ гэж юу хэлэх юм бэ гэдэг. Тэрэнд юу болох юм бэ гэдэг хуульчлаг байгаа даахгүй. Задгаа яваад байгаа. Хууль байхгүй. Тэгэхээр энийг одоо зайлшгүй одоо бол одоо улсын хурл бол онцгой анхаарал тавиад улсын хурлын гишүүд бид нар энэ асуулыг нэгдүгээр хуульчлах зайлшгүй шаарлах байна. Тэгээд дараа нь энэ хариуцлагажуулах шаардлагатай байгаа даа. Тэ? Тэгээд үндсэндээ бол одоо энэ зохицуултгүй задгаа байгаа зардлуудыг бид нар хуулийн хүрээнд хийхгүй бол үндсэндээ энэ нэг төсөв доторх нэг задгаа хүүдийн болчиход байдаг. Тэр нь жилээс жил 40-50% нэмэгдээд байгаа асуудал байна. Энэ зардал бол 17 онд 324 тэрбум төгрөг байсан. Бусдаар гүйцэтгүүлэх зардал 17 онд дөнгөж 6-7 жил нэмэгдсэн шүү дээ. Гэтэл 6-7 жилийн дараа энэ 6 дахин нэмэгдээд 1.9 их нэмэгдэж болж байна. За тэгвэл энэ зардал 2022 онд дөнгөж сайхан ковид биш 737 тэрбум төгрөг байсан. Доктортойгоор одоо юу гэдгийг 20 он 21 он 22 онд дандаа 700 тэрбум төгрөг байсан. За гэтэл 23 онд 200 тэрбум төгрөгөөр нэмэгдээд 957 болж байгаа. 24 онд 1.4 их найдвар болж байгаа. 25 онд одоо 1.9 их найдвар болж байгаа. Тэгэхээр 3 жилийн дотор 1 их найдвар өсдөг зардал гэдэг бол эрүүл бус зардал.